Амьдралын видео хийх гэж байна. Чамдавтай хувцас авч орж ирээд л яагаад ч мөртлөө ийм орсон нэг өдөр байдаг да. Энэ гахай 100 хоногийн дараа хагарна. Hi guys, тэгээд би нэр сүүлийн хэдэн бичлэгэн дээр дандаа тоглоом game видео хийсэн чинь хүмүүд нь аймар дурлаж үзээ. Комментэн дээр нь зөв username аймар бичиж хамт тоглоё гэсэн. Охидууд маань намайг хоолоо иддэг бичлэгээ хийгээч ээ, гоё юм ярилцдаг гоё бичлэгээ хийгээч ээ гээд. Тэгэхээр нь би өнөөдөр game видео ч биш, хоол идэх видео ч биш, зүгээр амьдралын видео хийх гэж байна. За, тэгээд өнөөдөр ямар хийж амьдралын видео вэ гэхээр мөнгө цуглуулдаг. За, ингээд би ингээд өмнө ингээ би энэ гэрт орж ирээд яг өрөөгөө ингээ өөрийнхөөсөө өрөөтэй болохоор би энэ дээрээсээ тохижуулахад ерөөсөө оролцоогүй. А тэрийг тэнд байрлуулчих, а энийг энд байрлуулчих гоё юм бай гэсэн бүр ерөөсөө оролцоогүй намайг би чи нэг 6 мургаа нэг 6 мургаа 5 5 6 6 настай байсан болохоор ерөөсөө оролцоогүй, зүгээр л аав ээж маань тохижуулаад тэнгууд би зүгээр чамдавтай хувцас авч орж ирээд л миний өөрөө ингээ би болсон байхгүй юу. Тэгээд л тэгэхээр би ингээд би тэр үед бол ингээ өөрийн гэсэн булан мулан хийе гэсэн миний толгойн бүр ерөөсөө байхгүйсэн. Тэгсэн чинь би нэг сүүлийн хэдэн хоногудад одоо надаа ингэ жижигхэн булан байгаад байгаа байхгүй юу. Одоо энэ нэг булан гоё чимэглээд булангаа чимэглээд гоё ингээ жоохон хаяа нэг тийм яагаад ч мөртлөө ийм орсон нэг өдөр байдаг да. Яг тэр үедээ гоё суурч ийм ордог ч юм уу, эсвэл гоё кино үз какао суудаг ч юм уу, тэр шоколадтай суудаг ч юм уу, эсвэл нэг гүнгэлж мүнгэлсэн яагаад ч мөртлөө сэн цаанаас гүнгэлээд байдаг өдөр байдаг. За, тэр сууж гүнгэлж мүнгэлдэг ч юм уу, тэ. Тиймэрхүү үед гоё суудаг тийм булантай болмоор санагдаад тэгээд би надад хоёр булан байна. Энд тэнд. За, тэгээд за надад ямар тач хоёр булан байгаа юм байна. Гоё доо. Тэгээ гоё чимэглэе гэсэн боловч миний мөнгө хүрэлцээгүй. Тэгэхээр би өнөөдрөөс эхлээд 3 сарын 16 11 сарын 16-наас эхлээд 3 сарын 1 хүртэл мөнгөө цуглуулах гэж байна. За, тэгээд би та нарт надтай хамт гоё өнөөдрөөс эхлээд надтай хамт мөнгөө цуглуулж болно. Та нарт ингээ гахаа махаа байдаг, гахаа байдаг л тэгээ энэ надад бол ийм гахаагаа эмээ минь надад авч өгч ирсэн. Тэгээ энүүгээр хаа хагалахгүй чинээс авч болдог. Тэгээ би тууштай байхын тулд цавуудна. Тэгээ энүүгээр мөнгөө нугалж хийгээд тэгэхээр та нар бодож байгаа ах гээд миний тэр аймар календараа зараад орлого олж явахад яагаад аймар их мөнгө болоод орлого олж байхад яагаад мөнгө хүрэхгүй байгаа юм бэ гэж бодож байгаа. Би тэр ингээд аймар их мөнгөөр ерөөсөө оролцдоггүй. Ерөөсөө оролцохгүй ингээд тэр бол би өөр тийм чухал юм ах мөнгө байхгүй. Тэгэхээр би ерөөсөө оролдоод юм мөнгө тэр мөнгөд бол хүрэхгүй дансан давсан давсаа дансан байгаа. Тэгээд тэр ерөөсөө авахгүй. Тэгээ би зүгээр л ингээ одоо ингээд яагаад 3 сарын 1 гэхээр хоёр баяр байгаа. Шинэ жил цагаан сараар угаасаа бүх хүүхдүүд л мөнгө авдаг ба. Тэгээ томчууд ч гэсэн авдаг. Тэгээ тийм боломж байхад би ингээ мөнгөө цуглуулахаар шийдсэн. За, тэгээд би энэ гахаандаа хийн. Энэ гахаан та нар санаж байгаа би ингээ бүр 2 жилийн өмнө room tour гэх нэг бичлэг хийжсэн, ингээ өөрийгөө танилцуулдаг. Бүр бага багадаа тэр үед ширээн дээр миний яг Энэ гахаа би мөнгөө цуглуулж байгаа таб авч байгаа. Hi guys. Би өнгөрсөн жилээс хойш мөнгө цуглуулж эхлүүлсэн, гоё зорилготой мөнгө цуглуулж эхэлсэн байгаа. Тэгээд аягүй их мөнгө хуруугаад эхэлсэн. Тэгээд би тэгээд тэрний өмнө зорилго тавьсан байсан. Тэгээд нэг жилийн дараа бол мөнгөө амжилттай цуглуулсан iPad авч чадсан. Тэгээд тэнгууд мөнгө үлдэн үлдсэн мөнгөөр мөнгөн дээр нэмээд мөнгүүдээ цуглуулад дугуй авсан. Тэгээ үлдсэн мөнгөөр дахиад цуглуулаад Labubu Cry Baby авсан. Тэгээд одоо үлдсэн мөнгө байхгүй. Би бас өнөөдөр гоё булнаа чимэглэх гээд юм. Одоо гахаа мөнгөө цуглуулаад бэлдсэн. Энэ одоо гахаа нэг хэдэн удахгүй л 100 бараг л 3 сарын 1 гэж 100 хоног болно шүү дээ. Энэ одоо энэ гахаа 100 хоногийн дараа хагарна. Аа. За, тэгээд би бас ингээд энэ дээр дүүрчих юм бол би энэ хайрцагт хийн. Тэгээд энэ бол би энийг ингэж өөрөө янзалсан. Үнэхээр гоё. Энэ дээр ингээд хурууны заавал хурууны миний хурууны хийг дарж байгаа гоё. Одоо энэ ерөөс онгойхгүй нараа. Онгойхгүй байгааз 1 2 3. Аа, тэгээд та нарт ийм гахай эсвэл ийм мөнгө цуглуулдаг байшин байхгүй бол зүгээрээ барианы шилэн гэж болно. Барианы шилэнийхээ ингээд гадуур цаасан дээр ингээд за тэрний цуглуулж байгаа мөнгө тэ ингээд мөнгө цуглуулахаар тийм юм аавна гэж бичсэн, ингээд таглаа мөнгөө хийгээ таглаа мөнгөө хийгээ таглаад байж болно. Мөнгө цуглуулах энэ ном миний санаанд орж ирсэн. Энэ номыг би ингээд зүгээр л ингээд хүмүүс номны ингээд тавиураа ингээд сонирхчоод энэ юм гоё харагдаад уншиж үзсэн байхгүй гэсэн чинь надад аймар олон юм утга санааг ойлгуулсан. Энэ нь ингээд мөнгөний талаар тий амьдрал мөнгө олох ямар хэцүү вэ? Амьдрал бол ер нь бол ажил олох бол аймар хэцүү тий мөнгө олох бол хэцүү шүү. Өөрийгөө тийчээгээд авч явах бол үнэхээр хэцүү гэсэн аймар амьдралын тухай бичсэн ном байгаа байхгүй. Тэгээ энэ бол надад аймар харуулаа. Тэгээ энэ номын тавиур дээр гэлтэвцэн байсан. Тэгээ энийг аваад мөнгө цуглуулъя гэж санал ороод тэгээ нэрээ та нар за ингээд миний календарыг авсан хүүхдүүд маань энэ одоо насаа одоо мөнгөө цуглуулахаар бол тийм зорилго тавьсан бол энэ ингээ 3 саргаа өөрийнхөө ингээ дуртай тэр саруудыг бичих боломжтой. За энэ дээр бол 12 1 2 гэж би бичсэн. За тэгээд та нар маань энэ дээр ингэж бичсэн. За ингээд одоо өнөөдөр за өмнө нэг 12 сарын мягмар гарын 12 сарын 3-ын мягмар гарагт одоо за тэр эмээ 10 мянга, өвөө 20 мянга, эгч 30 мянга, за 30 мянга гэх юм. 5 мянга гэдэг ч юм уу, ээж 10 мянга гэдэг ч юм уу ингээд одоо ингээд нэрээ бичээд доор нь хэдэн мянга өгсөн ингээд бичээд явж явахаар яг 3 сарын 1 нь юу гэж болноо. Илүү харахад за би нийт тэгээ цуглуулсан юм байна гэж харахад илүү ойлгомжтой болно. Тэгээ би энэ дээр 11 2 гэж бичсэн байна. Та нар бол 1 2 3 гэж бичээрэй. 3 сарын ингээд нэг нь мөнгөө гахаагаа задлах, тэрээгээ задлах, мөнгөө толох өдөр ингэж бичдэг. Би ингээ жоох тооцоолохгүй 10 12 1 2 гэсэн юм аа. Яг. Тэгээ ингээ гоё та нар бичээд яваарай. Тэгээд би бас бичиж явнаа. Цагаан сараар бол алаан болно. За тэр өгсөн тэр хэдэн мянга өгсөн нийт хэдэн мянга. Тэгээд явна даа. За тэгээд та нар надтай хамт гоё мөнгөө цуглуулаарай. Би бол та нарын яг за ингээд яг тийм зорилго тавьсан яг за би яг мөнгө цуглуулад тийм юм авна гэсэн бол мэдэхгүй, та хөвгүүд бол чихэвч тэг чихэвч мэхэвч авна гэж магадгүй. Охидууд харин гоё ингээд хувцас аваа, хувцас гоё өөрийнхөө стилийн хувцас эсвэл ингээд жоохон хуурайшдаг арьстай охидууд гоё skin life-ийн хөөс мөөсийг авдаг ч юм уу, ингээд эсвэл хичээлийн хэрэгслийнхаа юмнуудыг шинэчилдэг ч юм уу, тийм байж магадгүй. За тэгээ та нар ингээ яг мөнгөө цуглуулаад тэрийг авна гэчээ мөнгөө цуглуулаад яг тэр мөнгөөрөө юм авах юм бол үнэхээр гоё мэдрэмж өгдөг шүү. Зорилгондоо хүрээд яг тэрийг ашиглахаар үнэхээр гоё мэдрэмж өгдөг шүү. Хамгийн анх би iPad авахад бол үнэхээр зөв сонголт байсан. Би одоо iPad-н дээрээ бүх юм хийж байгаа, даалгавар хийж байгаа, ер нь бараг бүх юмнуудаа хийж байгаа. Тэгээд зорилгондоо хүрэхээр гоё идэг шүү. Тэгээд та нарт амжилт хүсье. Тэгэхээр одоо та нараас мөнгө цуглуулах хоёр дахь аргыг одоо хэлье за юу. За тэр нь ингээ за та нар одоо ангийнхаа охидуудынхаа найзуудынхаа төрсөдөд явдаг штэ, ойлгомжтой, би та нар мэдж байгаа. Яг тэгэж явангуут ээж аав чинь за гоё займаг авч идээрэй эсвэл тэ гоё ундаа авч уугаарай тэгдэг ч юм уу гээд 20 мянга 10 мянга өгдөг. За тэгэхээр ээж аав чинь 10 мянга өглөө. Тэнгүүт 10 мянга бүгдийг хэрэглэж дуусгах биш. За 5 мянгаар нь би ингээ 10 мянгаар том попкорн биш, дундын эсвэл жижиг попкорн аваад нэг ундаатай авчээ. Аа тэнгүүт үлдсэн мөнгийг хадгалчихъя. Аа тэнгүүт өөр чи одоо за ээж халуун өдөр ээж чинь 5 мянга өглөө. Заримг авч идэрээ 5 мянга өглөө. Тэнгүүт 2 мянгаар заримг аваад заавал үлдсэн 3 мянгаар ундаа авахгүйгээр тэг үлдсэн 3 мянгаыг хадгалж болно. Тэгээд та нар ингээ хадгалаад авах юм бол нэг мэдэхэд одоо барианы шилний эсвэл гахаа ингээ дүүрсэн байна. Тэгээд л хагалаад л мөнгөө тоолоод тэр мөнгөөрөө гоё яг хүсэж исэн юм авахад үнэхээр гоё болдог. Тэгээд та нар мөнгөө гоё тууштай гоё цуглуулаарай. Тэгээд би 3 сарын 1-нийг үнэхээр одоо тэсэн ядан хүлээж байна. Тэгээд би яг бүр яг 3 сарын 1 нь за би 2 сарын 30 чинь 30 ингээ за би одоо тэгнэ шүү ингэ шүү тэ. 3 сарын 1-ний хэдэн цагт би яг ахаагаа хагалнаа гэж та нарт хэлсэн. Тэнгүүд за 3 сарын 1-нд яг ингээ хагалаад та нартайгаа хамт тоолоод танд бичлэг ингээ дэлгүүрт яваа, за тэрийг тэдийг авъя, тэдийг авъя, яг мөнгөндөө тааруулаад тэнгүүд яг авах юм нь хүрэлцээ мөнгө үлдэх юм бол тэр мөнгөө нэг энэ дотроо хийгээд тэгэхээр мөнгүүдээ бас цуглуулаад юмнууд авч болно шүү. За тэгээд та нар маань коммент хийсэн. За та нар яг өнөөдрөөс эхлээ мөнгөө цуглуулаад надтай хамт яг өдөр болгон ингээд тууштай мөнгөө цуглуулмаар байхыг хүсвэл коммент хэсэгт за Нандин гэгээлэнтэй нэгдлээ тий. За би гэгээлэнтэй хамт өнөөдрөөс эхлээ мөнгөө цуглуулж эхэллээ. Тэ одоо нэр мэрээ бичдэг ч юм уу тэрнтэй нэгдлээ хамтарлаа тий ингэж бичээрэй. За тэгээд та нар минь мөнгөө амжилттай цуглуулаарай. Ахаа минь мөнгөө өстө идэж өгөх нь дээ. Тэгээд хагалаад мөнгийг буцааж авах нь дээ хөө. Hi guys. За би гэгэс даригийн календарыг өнөөдөр захиалсан. Тэгээд одоо би ингээд найзтай ил захидал илгээх гэдэг юм даалгавар байсан. Тэгэхдээ би тэрийг харин бичлэг хийхээ мартаа хийцэн байлээ. Тэгээ одоо танилцуулчихъя за юу. Тэгээд энэ би юм гоё одоо юу зүгийн наасан. Тэгээ би та нарт уншаад өгье. Ийм зурагтай. Одоо энэ гэвэл одоо ийм зүрх агаад ингээд юм сум гэдэг үл нэг чи сум ингээд айж байгаа. Энэ болохоор зүгээр хүн. Энэ болохоор hi bro гэж байгаа байхгүй. За миний чичилгээ сайн уу, энэ өдрийн мэнд хүргэе. Чи бол маш ухаантай хөөрхөн шүү. Би чамайг муухай аашзан гаргаж байсан бол уучлаарай. Чи намайг уйлсан ч ядарсан ч уйдсан ч хамт байдаг. Чамд маш их баярлалаа. Урт насалж удаан жаргаарай. Баяртай гэдэг ийм гоё тагтал хийж өгсөн зөвлөлөө. За гэгэс дээр бичлэгээ улам хөгжүүлээрэй. Баяртай.